За guys, тэгээ what's up, тэгээд би өмнөх бичлэгэн дээр хэлсэн шиг Discord аккаунт алдсан байгаа. Маш маш тоогүй. Тэгээд би бас Discord аккаунтайгаа бас дагалдуулаад Discord сервер хүртэл алдсан байгаа guys. Тэгээд би тэгээ саяхан бас шинэ Discord аккаунт нээнэ гээд ярьж байсан шүү дээ өмнөх бичлэгэн дээрээ. Тэгээд би нэг бас тэгээ нэг шинэ Discord аккаунт, нэг шинэ Discord сервер нээсэн байгаа. Тэгээд Discord руу орохыг хүсвэл би мэдээж доор коммент хэсэгт бол юугаа үлдээх байгаа. Discord линк бол үлдээх байгаа. Тэгээд манай сервер рүү орохоор бол тэгээд би бол мэдээж за зэнэ хэд жил guys. Тэгээ манай Discord сервер рүү ороо заяа. Би бас серверийг бас нэг буянтайгаа бүр аймар хөгжүүлсэн байгаа. Аймар хөгжсөн байгаа guys. Тэгээд нэг тиймэрхүү байна заяа. За тэгээд бичлэг дууслаа. Bye guys.